даалгавар нь бидний өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хор дагалдуулах зан үйлийг нэгтгэх нь сэдвээр хэлж байна. За өдөрт төвч маань энэ зөв байгаа. За юунд нь хор хэмээх үгийн утгыг хор гэж юу хэлээд байгаа юм бэ гэдэг зүйлээ тайлбарлана. За хор хэмээх үгийн утгыг бол одоо 21-ийн тайлбар тавина. Ажлаар хийсэн цаадлын дотор идэхэд тавцран хадаж гол хэлбэр бүрх тасаг гэж нэрсэн байна. За яг энэс өөрөөр хор гэдэг үгийг дангаар судалсан судалгаа байхгүй ч гэсэн Монголын улс төвчөнд гарах давчдаггүй хор хэмээх юм үгийг судлаачдууд судалсан байнамаа. За судлаачдын судалгаанаас хараад үзвэл энэ Пелио бүрхүүлдээ саадаг сагалахад за хээний шууд ороолттой бүрхүүлдээ саадаг. За манай Антомос дотор бүрээлдээ саадаг сагалахын үзэхэд за гадамгоо бол нуусан сум цуглацал гэсэн утгатай гэсэлтээр ийм тайлбаруудыг өгсөн байна. За эдгээрээс үзэхэд бол ямар ч юм хор гэдэг маань бол сум агуулах савыг хэлж байгаа болох нь бол тодорхой байнамаа. За Монголын улс орчооны мэдээгээр бол одоо энэ хорыг хийсэн бүтээсэн эдээр нь за үлдсэн хор, бутан хор гэсэн ийм хоёр хор одоо эдээр үйлддэг тухай үл ийм мэдээ байгаа. Харин нас барагчид одоо яагаад дагуулдаг вэ? Хэрхэн ямар утга шалтгаанаар дагуулдаг вэ гэдгийг бол судалсан судалгаа бол өнөө одоогоор байхгүй. Харин одоо бүжиглүүлгээс гарч ирсэн хорыг хэлбэр хийж хоёр чимэглэл зэргийг нь одоо судалгаачдууд анхаарал татсан байлаа. За Монголын улс орчооны 190-р зуур энэ нас барагчид хор дагалдуулах тухай бол мэдээ байгаа. За энэ хүн мэдээ унших юм бол төрсөн эрд үхвээс дахихор ном луга яслууга нэгнээ хэдүүлээс үлгүй сайн бузээ гэсэн байна. За мөн одоо Монголын улс орчоонд одоо ялагдсан талынхаа хоромцгийг хорыг хураахтай, хороо автах, хороо хураах гэдэг мэдээнүүд гарч ирсэн. За энэ хүн мэдэн дээрс үндслээр үзэх юм бол дундад зууны монголчуудын үед бол за хоромцох хороо хураасан гэдэг бол одоо маш их хүчтэй зүйл байжээ. За тийм учраас бол одоо төрөх хөхтэй бүрт хорыг нэг дагалдуулдаг ёсод байсан байна. За Монгол улсын нийт одоо 5 аймгийн 11 сумын 43 дурсгал газар хийсэн 220 одоо чулуун дараалттай Монгол булшны одоо булшны 31-т нь одоо хор дагалдуулсан тохиолдол илэрсэн байна. За үүний 23 булшнууд нас барагчийн биеийн зүүн талд дагалдуулсан бол одоо 3 булшин нас барагчийн биеийн зүүн талд дагалдуулсан. За 6 булшнууд хоногдож зүтгэсэн улмаас яг биеийг нь аль хэсэг дагалдуулсан тавьсан болох нь одоо тодорхойгүй байна. За эндээс үзэхэд бол ихэвчлэн одоо биеийг нь зүүн талд дагалдуулсан болох нь тодорхой байгаа. За дагалдуулсан байрлал юу гартуул нэг иймэрхүү байдалтай. За биеийн хажууд болон за зүүн талын хөлн дээр хэвчээ байдлаар. За Монголын дунд Монголын одоо түүхийг сурвалж өөр нэгэн одоо сурвалж бол манитер зураг гэдэг гоё зураг гэсэн. За судрын чуулганы эдгээр чимэглэл зургаалаас үзэхэд бол за энэ ихний зурган дээр хаан хатан хоёр сууж байгаа энэ цаа талын хоёр дайчин бол одоо хороо ийхээ баруун талд зүүсэн байвал за энэ өртөн дайчнуудыг хөөж байгаа дайчнуудыг хөөж байгаа зурган дээр бол мөн адил хороо бол ийхээ баруун талд зүүсэн байгаа. За энэ олсны хүмүүсийг авч явж байгаа зурган дээр бас ийхээ баруун талд хороо зүүсэн бол энэ дэм байлтаатай үеийн хоёр талын хоёулаа хороо баруун талд аваад зүүсэн байдал зэглэж байгаа юм. За мөн одоо манж хэлээр за биеийн зүүн гар талыг бол дасгуугаан, баруун гар талыг бол жибэлээ гэж нэрлэдэг. За энэ бол одоо хоромцох саадаг гэсэн үг ээ. За биеийнхээ зүүн талд хоромцоод баруун талд саадаг гэсэн болохоор ингэж нэрлсэн гэж байна. За үүнээс үзэхэд бол за монголчууд бол одоо хороо ихэвчлэн одоо биеийнхээ баруун талд бол зүүдэг байсан нь дээрх баримтуудаар бол тодорхой болж байна. За гэтэл яагаад бүжиглүүлгийн дурсгал дагалдуулалтаа биеийнхээ одоо нас барагчийн зүүн талд тавиад өгнө гэдэг асуудал мэдээ сонирхолтой байгаа. За үүнийг бол одоо монголчуудын нөгөө ертөнцийг үзэхдээ холбон тайлбарлаж болмоор байна. За монголчуудын нөгөө ертөнцийг үзэх талаар бол одоо Марко Поло, Палана Гэрчний за Европ зэргийн тэмдэглэлтүүд одоо тэмдэглэснээс үзэхэд бол монголчууд нь үхлийн төгсөл гэж үздэг. Нөгөө ертөнцид очиод одоо одоогийн амьдралаа үргэлжлүүлэн амьдралгаа гэж үздэг тухай бол гарсан байна. За ийм учраас бол одоо хүмүүс эдэл тэгж байсан зүйлсийн дагалдуулдаг, за сайн хөдөлмөрийн дагалдуулдаг гэх жишээний
ийм мэдээг бол тэмдэглэсэн байдаг. Одоо судлаачдууд эдгээр сурвалжийн мэдээ болон угсаатын зүүн зарим мэдээнд тулгуурлан за нас барагчид дагагдуулж буй зүйлсийг энэ ертөнцөөс өөр байдлаар үүснээс ямар нэгэн байдлаар гинтээж ээжид тавьдаг болохыг бол одоо туссан байдаг. За дараагийн үнд бол Монголын үеийн өжөржүүлэхэн дурсгал хортой адилхан түгээмэл дагалтуулдаг хэвчүүд бол тойл байдаг. Одоо саяхан одоо бүрэлд тойлны судалгаа гэсэн ном бүтээл гарсан. За бус бүтээлд бол одоо бүрэлд тойлыг тойл нь хүний ертөнцийн бүхий зүйлсийг уруу болон харуулж буй нууцлаг бөгөөд хөлгийн нуурын тусгал зэрэгтэй харгуулан үзэхэд хязгааргүй ертөнцөөс даант шидлэг мэдрэмжийг төрүүлжээ гэсэн байна. За энэ нь ерөнхийдөө бол тойлууд энэ ертөнцийн одоо ийм эсрэг тусгалыг бол харуулдаг. Ийм учраас бол тойлыг дагалтуулдаг гэсэн тухай бол дурдсан байнамаа. За Монголын угсаатны дунд бол одоо нас барсан эрэгтэй хөнгөлтэй хүмүүсийг амьдаа гэртээ одоо байсан байрлалыг нь одоо нас барсныхан дараа бол сольж тавьдаг, байрлуулдаг ийм ёсууд байсан. За эрэгтэй хүнийг нас барсныхан дараа гэрийн зүүн талд байрлуулдаг бол эмэгтэй хүнийг нас барсныхан дараа ийм гэрийн баруун талд бол байрлуулдаг ийм ёсууд байгаа. За энэ магадгүй одоо энэ хор дагагдуулах зан үйлтэй адилхан. За магадгүй энэ хор дагагдуулах зан үлийн улбаач одоо байсан байж магадгүй гэсэн байна. За эдгээрээс үзэхэд бол одоо хорыг зүүнний монголчууд бол амьд зэрэг цагтаа биеийнхээ баруун талд зүүдэг байсан бол за үгснийхэн дараа тий одоо оршуулгатаа асуултын нөгөө ертөнцийн тухай үзлийг баярлаад за биеийг нь зүүн талд тавьдаг байжээ. За эцэстэн дүгнэлт хэлэхэд бол дундад зууны эртний монголчуудын оршуулгын зан үйл хор дагагдуулах ёс нь тухайн үеийн цэрэг дайны соёл, нийгмийн үнэлэмж, нөгөө ертөнцийн тухай үзэлтэйгээр салшгүй холбоотой байжээ. За Монголын улс орчууны мэдээ болон археологийн судалгааны баримтаас харахад хорон нэр хүний дайцсан чанар нэр төрийн чухал бэлтгэл байсан бөгөөд үгсний дараач дагагдуулах нь тухайн хүний амьд ахуйдаа ялагддаг байгаагүй, зэвсгийн алдаагүй нэр төрөө хадгалсан болохыг илэрхийлдэг байна. За археологийн материалын үр дүнгээр хорыг эвчсэн нас барагчийн биеийн зүүн талд байрлуулсан нь санамсаргүй бус тодорхой утга агуулгатай үйлдэл юм. За судрын чуулганы номын чимэглэл зургийн дүрслэлд үзэхэд Монгол зэрэг нь хороо баруун талдаа зүйлдэг байсан нь тодорхой боловч нас барсныхан дараа биеийн зүүн талд байрлуулсан байгаа нь одоо монголчуудын нөгөө ертөнцийг үзэлтэй холбоотойгоор одоо энэ нөгөө ертөнцийг энэ ертөнцийн эсрэг тусгал гэж үзэлтэй холбоотойгоор зориуд биеийн зүүн талд байрлуулдаг байжээ.